Өдрийн хөтөлбөртэй холбоотой нэг 2 3 асуудал байна. Тэгээд энэ бодлоготой холбоотой бас нэг асуудал байна. Бодлоготой холбоотойгоо төрүүлээд асуухад ноосон бордооны үйлдвэр эцсийн бүтээгдэхүүн малын гаралтай түүх үедээ эцсийн бүтээгдэхүүн барьж байгуулна гэдээ ардын намын мөр хөтөлбөрчсэн манай намын мөр хөтөлбөрч байгаа. Энэ одоо хөтөлбөр дээр бас тухаалсан нэрээр байхгүй алга болсон. Хөдөө аж ахуйн сайдын одоо танилцуулж байгаагаар цагаан халт хөтөлбөрт оруулсан гэдэг. Цагаан халт хөтөлбөрийг харахаар яг бас тухаалж одоо бичсэн зүйл байхгүй лээ. Тэгээ энэ ноосон бордооны үйлдвэрч өөрөө малчд руугаа чиглэсэн бодлого гэж би бол хараад байгаа. Монголыг эзэнтэй байлгах, малтай байлгах гэдэг чинь орон нутаг одоо энэ монголч өөрөө хот улс биш шүү дээ. Бүхэл бүтэн улс 1.5 сая километр квадрат газар нутагтай ийм орон. Тэгжээ л одоо энэ малчд руугаа чиглэсэн нэгч бодлого, нэгч үйлдвэр одоо ноосонд нь чиглэсэн ядахтаа бид нар одоо нэг үйлдвэр барьж чадахгүй гэдэг ийм асуудал яриад сууж байгаа. Тэгээ яг нөгөө нэг хөтөлбөрүүдийг задлаад харахаар жишээлхэд энэ дарахны замтай холбоотой асуудал байна. Ажлын гүйцэтгэл 94%, зээлийн ашиглалт нь 54%, одоо тэгээ тодтоглоор дахиад 131 тэрбумыг авна гэж. Энэ зээлийн ашиглалтаа сайжруулах зам нь баригдаад хэсэг дөрвөн дууссан юм чинь зээлийн ашиглалтаа сайжруулах төсвийн тодтол хийхгүйгээр явчих болдгүй болов. За тэгээ дахиад энэ 10 аймгийн дулааны станцын асуудал байгаа. Үүрэнга, Баянгор, Үүрэнга дээр одоо хосоовшин Петрори газар дээр нь ажилласан. Хинч واخгүй. Тэгээд энэ дээр одоо яг нөгөө 38.8 тэрбумыг тодтоглоор тусгацсан. Нийт төсөв төртгөн 148.7 сая, гүйцэтгэлийн 45%, одоо зээлийн ашиглалт нь бас 40%. Дахиад тодтол энэ 38 сая авч байгааг нь гисэн. Тэгээд сая авч байгаа мэдээлүүд бас сангийн амын өгөөг байгаа. За тэгээд энэ нөгөө аудитын дүгнэлтэн дээр бас тодорхойгүй төсөл арга хэмжээний вакцин задрагыг тодорхойлох шаардлагатай гэсэн байгаа. Эдгээр нь хизээ тодорхой олж орж ирэх юм бол за тэгээд энэ нөгөө тодорхой орлоготой холбоотойгоор энэ нүүрсний одоо орлогын гүйцэтгэл бол бараг 60% явж байгаа гэж ойлгосон. Гэтэл одоо бид нар үндэсний баялагын санд хөрөнгөлүүлэх ёстой мөнгө чинь бас өөрөө багасч орж ирээд байгааг бас ойлгохгүй байгаа. Энэ дээр бас нэг тайлбар өгөөч гэж хэлэх гээд. Тэгээд энэ их хурлын дарагд бас хандаж хэлэхэд одоо энэ аудитын зөвлөмж дүгнэлт гараад байгаа. Энэ дүгнэлтэн дээр жишээлхэд бүрэлдэхүүнд нь үндэсний аудитын газрын дарга өөрөө байхгүй. Яг ингээд орлогч аудит эсвэл дэд дарга нар нь аудит дүгнэлт хийгээд өөрөө тоо боддог үн мэдэхгүй. Энэ чинь бид нэр төсвийн улсын асуудал яриад байгаа байхгүй. Тэгээ үүнхээр одоо энэ аудитын дарга өөрөө ажиллаа гэдгэн бол чаддаг болохгүй бол бүр ардчилсан намд өгч бид нэр хүн томилоод яг одоо энэ төсөв дээр хяналт шалгалт хийгээд явъя гэдэг ийм бас нэг санал гаргаж байгаа. За бас баярлаа. За аудитын байгууллага бол улсын хурлын нэрийн өмнөөс шийдвэрийн хяналт хэрэгжилтэнд анхаарал тавьж ажилладаг. Тэр нам энд бол хамаагүй их сайн ойлгох ёстой. Төрийн байгууллага. За хариулъя. Сангийн сайд болдын чухлаа. За цогцолтод шинэ асуултанд хариулъя. За тэр ногоон бордоо болон одоо цагаалт толботой ялангуяа хөнгөөж байгаа үйлдвэрийн төслүүдийг бүгд тэр 25 оны төсөв ярих үед илүү дэлгэрэнгүй ярих болов уу гэж найдаж байна. За бидний хувьд бас судлах ёстой. За хүмүүсүүдээ хажуу хөнгө үйлдвэрийн яам маань өөр энэ дээр ямар бодлоготой байх нь улсын газар дээр хараахан бас их нэрвэлж яригдаагүй асуудал шүү. За дархны зээлийн ашиглалт ер нь бол төр энэ хэдэн аж ахуйчдыг зовоогоод байгаа л гэсэн үг. Мөнгөч өгнө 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 гэдэг яг төсөвхөө боломжийн хэмжээгээр төсөл дээр тавил өгдөг гүйцэтгэлүүд нь гарцсан санхүү жилд нь хоцроод байгаа ийм зүйл. Энэ удаагийн төсөв дотор оруулж байгаа одоо гол том нөгөө хөөрөлдөд байгаа асуудалчуд энэ шүү дээ. Нэгэнт зээлийг нь авна гэдэг их хурлтэй шийдчихсэн. Шинэ газар та нар аваа, энийг хэрэглээ гэд. Тэгээд тэнийхэн дав хэрэглээд эхэлсэн. Тэгээд гүйцэтгэл нь аягүй сайн гарцсан. За одоо энэ гүйцэтгэлийн сайн гарцсан ч одоо хэдүүлээ зээл ашиглалтыг засгийн газар энийг нэмээд санхүү жилтийн өгөө гэж байгаа л асуудал юм байна. Үндсэндээ ажлууд нь бол ер нь дуусч байгаа. Гүйцэтгэлүүд маш өндөр гарцсан. Тэгээд үлдсэн зээлийн санхүү жилтээ авч байгаа л ийм асуудал. Энэ чинь 5 эсвэл дээр 5 бараг 6 аж ахуйн нэгжид гэж хуваагдаж очихоор ийм санхүүжилт байгаа. За 10 аймаг дээр манайхан яагаараа тэр аль аль аймаг сайн явж байгаа лээ. Тэр таны хэлсэн дурдсан аймаг бол муу явж байгаа аймаг шүү. Тэгээд энэ дөр бараг гүйцэтгэл гарахгүй байх. Ер нь зарим орон нутгийн орон нутгаас өөрсдөөсөө шалтгаалж байгаа их зүйлүүд байгаа. Тэр дэд үзүүд нь өмнө нь одоо чинь хөвчлөгдсөн. Тэгээ шугамаа өгөхгүй байгаа. Тэрийг шинжлэх гээд ингээд хамаг ажилтан зогсцсон. Бүр 5 жил болоход ажлаа эхлүүлж чадаагүй аймаг байгаа шүү дээ.
За тэр вакцины задрагаа хилэтгэрээ. За үндэсний байдлын сан буураагүй 20 хувиар нэмэгдэж орж ирж байгаа. За манайханд тоо мэдээлэлүүд өгч. За ажлын хэсгийн 5 дугаар микрофон. Гишүүн асуултанд хариулъя. Сангийн амны хөшлийн санхүүжилт хөрөн оруулалтын үндсэн дараа дэлгэр жаргал 10 аймгийн дулааны станцын төсөл маань Солонгос Exim Bank-аар 2020 онд эхэлсэн. Нийт 10 аймагт хэрэгжиж байгаа. За одоогор гэрээ байгуулаагүй нэг аймаг, 10 аймаг байгаа. За төсөлийн тодтол дээр зээлийн байгуулсан гэрээнийхээ ашиглалтыг нэмэгдүүлэх 38.8 тэрбум. Энэ маань явж байгаа төслүүд байгаа. Хинтий, Сүхбаатар, Говьсанбар аймагуудын хувьд бол гүйцэтгэл сайн явж байгаа. Тэр учраас яг ирсэн гүйцэтгэлтэйг нэмслээд бид нар ашиглалтыг нэмэгдүүлэхээр тусгасан. А Өөрэн аймагын хувьд бол 46% таа явж байна. За Хүнсүтэй аж ахуйн үйлдвэрийн сайт Жаданбаагийн инхээр сайт нэмж хариулъя. За энэ улсын хурлын 63 дугаар тогтоол гараад цагаан алт үндэсний хөтөлбөрийг баталсан. За энэ хөтөлбөрийн гол зорилго бол малын гаралтай түүхийдээ инновац шингэсэн эцсийн бүтээгдэхүүн болон үйлдвэрлэх экспортлох болгыг дэмжихээр заасан байгаа. Энэ хүрээнд бүхэл одоо аршир, ноос, ноолуур энэ хөдөө шин гаралтай түүхийн боловсруулах үйлдвэрүүдийн асууд орно. Тэгэхээр тухайлан одоо нэг түүхийг барьж аваад томьёологоо нийтэн цагаан алт үндэсний хөдөлгөөн батлагдсан тул энэ хүрээнд асуудлыг шийднэ. Гэхдээ яаж шийдэх вэ гэдэг дээр энэ төсвийн тодтол дээр 23.5 тэрбум төгрөгийн хүүгийн татаас суулсан байна. Тэгэхээр энэ салбарын үйл ажиллагаа болж байгаа чухал нэгжүүд төсөлбөрөөр бэлдээд арилжааны банкудаа хандна. А төрийн оролцоо зөвхөн хөнгөлтэй зээлийн шугамар дэмжих бөгөөд тэр хүүгийн зүрүүг төсөв цууж суулгаж өгч байгаа. За баярлалаа. Цогтой төрш хариулт авсан. За очруудын амглан батрагшуу асуулт асууя. Нэг нэг